Эдийн засаг хөгжлийн яам байгуулах бол хамгийн зөв асуудал юм билээ. Одоо за Нямдар сайд одоо ерөнхий сайд оюун эрдэнэ хэрэглэхин сайд байсан. Би ч бас хэрэглэхин сайд хийж яхад яг энэ хөгжлийн асуудал ингээд хэрэглэхийн дээр ярих юм уу? Тухайн яамн дээр ярих юм уу? Төсөв болохоор сангийн яамн дээр мөнгө төвөргөө ярих юм уу? Яг эзэнгүү болчдөг ийм асуудал байхгүй юу? Тийм учраас бол энэ хөгжлийн яамыг нэгэнт байгуулж байгаа бол өнөөдрийг энэ оруулж ирж байгаа шиг нэг ийм хоёр агентлагийг яам болох хэмжээний биш. Нилээн одоо хүчтэй одоо нэг шүүд бас нилээ яриад байх шиг байна. Сая яхаа орж ирж байгаа нөхцөлийг ойлгож байгаа л доо. Засаг дээр ярихаар наа чи нөгөө шинээр хоёр яам байгуулж байгаа учраас сайд байхгүй. Тэгээ одоо байгаа сайд нар чинь бол бас өөрсдийнхөө юмаа алдахгүй одоо янз янзын байр суурь байгаа шүү дээ. Тэгэл нэг иймэрхүү төвшөнд л орж ирж байгаа байх гэж бодож байгаа. Тэгэхээр болгон төвийн гишүүн ээ Ганбаатар гишүүн ээ. Тэгэхээр одоо өнөөдөр бид нар хилцэх хэсгийг хийнэ. Ирэх 7 хоногт бид нар ажлын хэсэг байгуулна. Ажлын хэсэг дээр их хурл маш сайн ярьж ийж бидний одоо олон жилийн одоо дуршийн үйлдвэржилтэд яах юм гэдгээс ахуулаад энэ экспортоо нэмэгдүүлэх асуудлаа ярих уу яах уу гэл ингээл олон зүйлийг ярьсан. Арга гадаад улсын их хурл дээр үйлдвэржилтийн байнгын ороо байгуулсан. Тийм учраас бол одоо их хурл дээр ялангуяа ажлын хэсэгт орж байгаа гишүүд хариуцлагатай байж энийг одоо бас чамбааруулж энэ одоо 3 4 асуудлууд хууль засгийн газраас 3 хууль энэ дагсан 3 хууль байгаа. Бям зөгт нарын 18 гишүүний өргөн барьсан хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийг дагсан хууль өргөн барьсан байж байгаа. Эднийг нэгтгэж зангидаад ингээд нэг нэгэн одоо жинтэйхэн шиг ийм одоо зарчим барьж энэ асуудлыг шийднээ гэдгийг бол одоо бас хэлъя гэж бодож байна. За ингээд